Хөрөнгө оруулалтын чиглэлээр ажилламаар байна уу Идрээ? 2010 онд ах ус надаас энийг асуусан. Айгаад эхэлсэн. Хөрөнгө оруулалт. Тэгээ санху, мөнгө, капитал, хөрөнгө. Айгу сонь өгнүүд. Тэгээ айсан. Тухайд би юу хийжсэн бэ гэх юм бол их дэлгүүрийн арт нэг мя ресторан ажиллуулж байсан. Айгу мя. Миний анхны бизнесийн нэг нь айгу хурдан үүсгэн байгуулсан, айгу хурдан дампуурсан 6 сарын дотор. Тэгээ ах маань миний ресторан дээр очиод хараалт. За энэ хол явахгүй юм байна гэж туршлагатай хүн тэрийг харчаад байна шүү дээ. Тэгэл эдрээ хизээний цагт энэ бохо болохо болоос эсвэл чи сонихо болчих юм бол ахыхаа хөрөнгө оруулалтын компанид дадлаг хийчихгүй дөө гэсэн. Яг үх юм бол чи ер нь ингээл англи хэлтэй, гадаад хэлтэй, ухаантай байх шиг байна. Чи энэ яг юу хийгээд байгаа юм бэ л надаас асуусан. За тэг хөрөнгө оруулалтын чиглэлээр тийм дадлагын ажлын байр надад санал болгосон чи би айгаад хэлсэн. Чадах уу? Өөр хүмүүс юм хийдэг юм биш үү? Өөр зиндааны хүмүүс тийшээ орох хэрэгтэй юм биш үү? Над шиг хүн тэндээ байх хэрэггүй юм биш үү гэж янз бүрийн тийм юм бодоод. Гэхдээ зориглол мэдээж ресторан дампуурсан байсан. Тэгээд ахын хаалга тогшоол. Тэгэл за би туршиж үзье гэд. Тэгээд ах маань шууд анхны өдөртөө ямар даалгавар өгсөн бэ гэх юм бол зах зээлийн судалгаа хий. Тэ янз бүрийн хөрөнгө оруулалтын шинжилгээ хийгээд өгчих энэ компани ямар шун байна. Тэгээд шууд би яагаад ихсэн. Яагаад их юм санхүүгийн тайлан уншиж үзээгүй чадахгүй, санхүүгийн шинжилгээ хийж чадахгүй, маш олон юм юу хийж чадахгүй. Тэгэл 2 хоногийн дараа миний толгооноос ч миний гарнаас юу ч гараагүй. Тэгээ би юу бодсон байх юм за болтго юм уу, бууж өгт юм уу гэд. Тэгэл жоохон хашаар үлдсэн л доо. Яг би хүмүүс явах газар байхгүй, ресторан дампуурсан. Хаш явах мэдхгүй. Бүр жигнэсээ 0 цаг дээр үрцэн байсан. Тэгээ явах газаргүй байсан болохоор ганц арга юу байсан бэ гэх юм бол урагшаа. Тэгээ Google ороод хөрөнгө оруулалтын шинжилгээ яаж хийдэг юм бэ? Хувьцааны шинжилгээ яаж хийдэг юм бэ? Санхүүгийн тайлан яаж уншдаг юм бэ? Санхүүгийн шинжээж ямар чадвартай байх ёстой юм бэ гэж тухайд интернет арай нээлттэй байсан. Тэгэл номнуудыг өстой 20-20-оор нь даунлоад хийгээл бүгдийг нь уншаал. Санхүүгийн тайлан яаж уншдаг юм бэ? YouTube 2012 онд нэлийн шин байсан. Тэгээ адстай нэг хөгшин ах санхүүгийн шинжилгээ, санхүүгийн тайлан, зах зээлийн судалгаа яаж хийдэг юм бэ гэсэн нэг 2 цагийн видео орсон байсан, 8 цагийн бичлэг. Тэрийг бүгдийг нь үзэл тэгэл дөрөгээд гэлсэн дээ. За. Тэгээ 7 хоногийн дараа би анхныхаа төмрийн хөдрийн зах зээлийн шинжилгээ хийсэн байсан. Алтны зах зээлийн үнэлгээ хийсэн байсан. Тэгээд ах бол миний бичих чадвар нэлээд дэжгүй юм байна. Идрээ чи туслаарай гэд. Тэгээд нэг гурилын үйлдвэрийн төсөл дээр ажиллаад гэлсэн. Зах зээлийн судалгаа нэрээ. За. Тэгсэн чи 2 сарын дараа 5 богт групп дээрээ юу болсон бэ гэх юм бол тэр бизнес план ярилцаад ирсэн. Зах зээлийн хэсэг. Тэгэл ширээний хамгийн тий даргын талдаа хулан зэрэг сууж ирсэн. За тэгээ манай талын хамгийн мяа суудлууд дээр би сууж ирсэн. Тэгсэн чинь за тэр зах зээлийн хэсэг дээр надтай цуг бичсэн хүмүүсийн тодорхой хариулт англиар өгч чадаагүй. Тэгсэн чинь 5 богтын талаас энийг надаа нэг тайлбарлах хүн байгаа мó гэд ерөөхдөө шаардсан чинь хинч дуурахгүй болохоор би хамгийн хурган, хамгийн бяцхан цаанаа ингээ гараа өргөөд тэгээд англилтэй юм чинь тайлбарлаад эхэлсэн. Тэгээд нилэн сайн тайлбарласан баг. Яг үх юм бол нэмэлт асуултууд нь бүгднийг би яатсан, хаанаас авсан, аргууд нь яг юу байсан бэ, яагаад ийм тоо орулсан бэ гих мэтчлэн бүгдийг тайлбарласан. За, тэгээд тэр уулзал дууснаахаа дараа тий хурлын өрөөнөөс гараа явахдаа хулан захиламаг зогсоосон. Зогстой залуу. Чи хэмбэ? Гэ асуусан. Тэгэл би нам идрат гэдэг. Тэгэд би энэ дадлаг хийж байгаа. Тэгэд ухаалаг бизнес вумен штэ. Тэгэд шууд юу асуусан байх юм бол идрээ. Чиний цалин хэдий? Тэг би айгуу том алдаа хийсэн. Би үнэнгээ хэлсэн. Тэ миний цалин 120 сая төгрөг юм аа гэсэн чинь. Хулан захил шүү. Аа. Тоглоод байгаа юм ааш ингээд. Үгүй нээрээ би 120 сая төгрөгийн цалинтай юм аа. Тэгэл ингээд 120 сая төгрөгийн цалинтай байж ийм зах зээлийн хэсэг бичсэн юм аа тий. Гэл аа тэгэл би өөрөө амар тэнэг алдаа хийсэн анзаараа тий. Аа гэл. Тэгэл 7 оны дараа 5 богтгүй би хүний нүцсийн алд мал уцаар яриад ярилцсан дураад тэгэл яг уу 5 богтгүй ажилд орсон. За би энэгээр урт хугацаа ийм урт түүхээр юу хэлэх гээд байгаа юм бэ гэх юм бол тий. Ажлын байрас бити, секторос бити, хөрөнгө оруулалт санхүү гэж сонсох юм бол бити,
мундаг хүмүүс чамтай харьцаж байгаа бол тэрийг боломж гэж хар. Тэгээд ерөнхийдөө судалгаа хийж чадах юм бол, уншиж чадах юм бол, тархичин ажилт юм бол сараас 2 сарын дотор тодорхой хэмжээнд үнцэн төвөн болчтой юм аа. Тамин гол нь гоё орчинд орч чадах юм бол, дэмждэг хүмүүс ирэнг тавин байгаа юм бол, тэгэл нэмээ чи өөрөө хөдөлмөрч юм бол чи чаднаа гэж хэлмээр байна. За, тийм учраас зиндаа зиндаа гэсэн юм бити бод. Би энэ байх ёстой юм уу? Бити эргэлц. Тэгээд тулал нь хийгээд, тулал нь судлаад, тэгээд хариуцлага хүлээж аваад чадхаараа хичээх юм бол ийм гоё боломжууд гарч ирдэг. Тэгээд нэг дадлагын ажлын байр, дараагийн ажлын байр болох боломжтой. Тэгээд би 5 бөхтгүүд ороог байсан бол би улан захлын яг дэрэгд ажиллаг байсан бол олон юм сурахгүй байсан баг. Тэгээд мундаг хүний доор ажилласан, улан захлаа 5 бөхтгүүд баярлаа гэж хэлмээр байна. Супер суур тавьсан. Яа. Тэгээд тийм учраас та бид яа хичээгээрээ. Тэгээд боломж хизээ хаалга товшд юм бэ? Хаалга товших юм бэ? Бид нар мэдхгүй. Тийм учраас үргэлж жижигэн тэнийг юм байсан ч тулал нь чанартай юм гарга. Тэгэл хүмүүс чамайг анзаараад эхэлнэ. Амлж чинь. Амжилт.